нэвтрүүлгийн ивент тэтгэгч Кобус. Сайн байцгаана уу найзуудаа. Авьяаслаг багчуд нэвтрүүлэгт энэ тавтай морил. Одоо бүгдээрээ бяцхан авьяаслаг найзтайгаа танилцъя. За сайн уу найзаа? Сайн. За чамаа хэн гэдэг вэ? Сүлж юмэг. Хэдэн настай? 6 настай. 6 настай. За найзаа. Одоо чи тайзан дээр гараад авьяасаа үзүүлэх гэж байна. Чи биэл нү? Билэн. Авьяасаа хинээр залгсан бэ? Ээжээрээ. Ээжээрээ залгсан уу? Маш сайн залгсан уу найзаа. Тайзан дээр гараад сандарч болохгүй шүү заа юу? Да. За тэгээ Кубус Ком найзан чамд амжилт хүсэж өөрийнхөө амттай амин дэмтэй Кубус ундаага бэлэглэе. Манай найзаа. Баярлаа. А, би чамаг тайзан дээр урьж байна. Сайн уу? Сайн. За танилцъя найзаа, чамаг хэн гэдэг вэ? Сүлж юмэг. Хэдэн настай? 6 настай. За, бид гурт олон үзэгч найзуудаа ямар ямар агаасаа үзүүлэх гэж байна да? Дуу шүлэг онсог. За, найзаа дуугаа дуулаарай. Аав ээжийн хэмэн хүдээ би, алт мөнгнөөс үнтэй хүдээ би, өвөө мэгийн хэрэг хүдээ би, өөр дээр нь усан хүдээ би, би! За, одоо харна 3 настай шүлгээ оншилүүлгөө. Тэврхэн битэн шүлгээ, чэжээр унши би-би, шинхэн сурсан дугаа, шимтэн зүлі би-би, багша-багша би-би, уншид мэтсэн үлгэрээ, утхийг нь яри би-би, урлан зурсан зургаа, учрийг нь хэлі би-би, багша-багша би-би. Багаан гурван дээр ойлгохоо таатаарай. Уухай тугаа баатар, уутан дүндрээ тасархай баатар, хананд халтэрдгүй баатар, харуулсан сүмэнд оногддгүй баатар, тэр юу вэ? Харгалз! Зүбэн! Баярлалаа! Заавар ойлгохоо юм аа? Бага. Таатаарай. Хав-хав дүүтэй, ханлаад рэдэгээтэй тэр юу вэ? Нахуй! Зүбэн! Ха! Ингээ аваасаа мундаг үзүүлсэн найзгаа тоглоомын болондоо ангуурч байна. За найзаа, хоёлаа тоглоомын болондоо хөрөлцөө ирлээ. За одоо хоёлаа харин азыг хүртээ эхлүүлэх үү? За азыг хүртээ дөрмийг мэдхүү найзаа. Маш сайн байна. За тэгвэл одоо би давчлаарай дарэ. Хүрт баан эргэж байна. Хурд маань эргэж байна, эргэж байна. Эргэж байна. Хөө, хин бэ? Банг. Тэд авчдаа. Одоо харин бүй чамаад бонган асуултыг асуу шүү зай юу найзаа? За. За, сонсож байгаарай. Найзаа, чи сарнаа цэцгийг мэдгүү? Мэдэн. Сарнаа цэцэг ямар өнгөтэй юм болоо? Улаан. Улаан гинээ найзуудаа зөв үү? Зөв үү найзуудаа? Тийм ээ, баяр үргэ. Яс мундыг юм байна за. Асуултанда маш сайн хариулсан. Одоо хайрн хоёулаа. Бэлэгтээ даруугаа шинцгээе. Сайн дэ бит хоёр бэлэгтээ байгаа өглөөд бэлэн болсон байна. Одоо би давшлуурыг дарыг. Найза, энд нэгээс арын хүртэл танууд байгаа шүү. Найзтай аль нэг тавыг нь хийлээч. Yes. Сайн та. Юусыг сонгож байна? Тохамын дэлгүүрээс Монгардын бүх загварыг 25% хямдралтай авах эрхийн бичиг ажиллаа шүү дээ найзаа. Мөн дээрэс нь манай нэвтрүүлгийн ерөнхий байнгын гарын бэлгүүдийг ажиллаа. Тараа! Гоё юм найзаа. Гоё юм. За ингээд азыг хүрд олон бэлгтээд байгаа амжилттай дуусгасан найзыгаа авьяаслаг багчуудын дайцан дээр урьж байна. Баярлалаа. Аа Гэт авьяаслаг найзтай маш их баярлаа. Манай төлөв зөрин ирж авьяасаа үзүүлсэн хөрхөн найз маш сайн байлаа. Баяр найзынхаа ирээдүйн амьдралд нь аз жаргал, сайн сайхан бүхнийг гурван найз нь хүсэж байна. Баяртай! Баяртай! Кубус! Бум витамин! Кубус! Ямар сахар вэ? Кубус! Дүрэн жимс! Тэгээд юу гэж?
Кубус. Чамайг өндөр болгоно. Өндөр, өндөр, өндөр болгоно. Кубус.